За, сайн байна уу? Энэ өдрийг өнгөрүүлж буй үзэгчид ээ. За, өнөөдөр би нэг юм ярина. Юу гэхээр хүүхэд асрагч юм ярина. За, тэгээд би энэ хүүхэд асрагч ярианд бол би ингээ ганцаараа ярина. Тийм. За, хүүхэд асрах гэдэг нь бол худлаа, мөнгө олох гэж тэгэл асардаг. Тийм. Тэгээд манай дүү маань штэ бүр ингээд, за, хүүхэд асрагчийн мэдээ, за, хүүхэд асрагчийн мэдээ ингээд маш олон ингээд YouTube сувгийг хаягаа гарч байгаа, тийм ээ. Тийм ээ. За. Тийм ээ. За. Манай дүү маань ингээд стинк дээр ялсан бүр юм өндөр баан дээр ингээ авирч чад бүр ингээ унацсан. Бүр ингээ унацсан. Тэгээд би тэгээд бүр ингээд бүр юм өндөр модон дээр унацсан. Тэгээ бид нар баахан тэгээд модон дээр унацсан. Тэгээ баахан өргөс мөргөс ороод баахан юм нэмшлүүлээд тэг хаалгаад орсон. Нэг сарын өмнө болсон. Хүүхэд асрагчийн юм байгаад үзэр заяо. Окей. Хүүхэд хандахгүй. Тийм сэтгэл авахгүй. Ийм балиар хүмүүс манай Монгол улсад байдаг гэдэг та нар мэдэх үү? Мэдэж авна шүү заяо. Ийм балиар юмнуудыг танд жинхэнэ хүүхдүүдтэй асруулж туршуулж үзэж болохгүй шүү. За, суурхай мэдээгээр бол зөндөө олон удаа гарч байгаа, тийм ээ? Тийм. Гэхдээ энэ хүүхэд асрах өөр улсын хүүхэд асрагч бүр ёстой зэвүүн байна. Бүр оор ороод олчмаар шагаад. Нэг шагаа унагаач марах юм. Хүүхэд асрагчийн зүгээр алаач шүү. Манай ээжийн найзынхаа хүүхдүүдийг нэг их ингээ хараарай гэсэн. Манай ээжийн найзын хүүхдүүд нь хүүхдүүдийг харах хүн байхгүй. Тэгээд нэг асрах хүүхэд асардаг асрагчаар харуулсан. Тэр нь өөрөө ажилд хүүхэд.